2021 оны 1-р сарын 7-оноос 8 шилжих шүн Дархан сүмийн 2 дугаар багт 2 давхар амны оролт сууч чадсан юм а. Тус орон сууц нээзэн даваа цэцгэн Дархан сүмийн 4-р сургуульд англи хэлний багш хийдэг боловсролын салбарт тасралтгүй 15 жил ажиллаж байгаа энэхүү багшд туслах халуун сэтгэл айныг боловсрол соёл урлагийн газар Монголын багш нарын Дархан аймгийн холбооноос санаачлан явуулжээ. Нийтдээ өнгөрсөн хугацаанд 2 сая 100 мянган төгрөг цуглсан бөгөөд өнөөдөр аймгийн боловсрол соёл урлагийн газрын дараа гал одрах гард өглөө. Цаашид энэхүү аян үргэлжлэх бөгөөд салбарын хамт олон даваа цэцэг багшид сэтгэлийн болон эдментралын тусламжийг үзүүлсээр байна. Халуун сэтгэлээр дэмжиж байгаа хамт олон найз нөхөд хамаатан садандаа баярлаж байгаагаа биднэр дамжуулан даваа цэцэг багш илэрхийлж байна. Сайн үйлсэд нэгдсэн нийт багш нартай баярлалаа. Надад учирсан энэ аюулт үзэгдэлт та манай 4-р сургуулийн хамт олон мөн боловсрол соёлын урлагийн газрын удирдлагууд мөн боловсролын салбарын багш нартаа маш их баярлалаа. Би энэ аюулт одоо ийм үзэгдэлт баг нэрвүтэд баг бас чадхааргүй байсан. Тэгээд хамт олон болон мэрэгчл нэгт энэ найс нөхөд ахトゥ хамаатан садныхаа хүчээр би одоо өнөөдрийг хүртэл ингэж одоо амьд байна да гэж бодож байна. Тэгэхэд баярлалаа та бүгдтэй. Та нарынхаа хүчээр л би өнөөдөр чаашд ч гэсэн та нарынхаа ачааг хариулахын тулд зүтгэх болноо. Баярлалаа гэж хэлнэ.